Өмнө Улаанбаатар дархан чиглэлийн авто замын бүтээн байгуулалт төлөвлөгөө ёсоор 2019 онд дуусаж ашиглалтанд орох байсан. Гэтэл заасан хугацаанаас 4 жилээр хэтэрч улмаар иргэд эд хөрөнгө, эрүүл мэндээрээ өндөр хохирол үүсэхээр байна. Тиймээс зам тээврийн хөгжлийн сайдын зүгээс энэ мэт стратегийн ач холбогдол бүхий замыг хугацаанд нь хүлээлгэж өгөхгүй бол хариуцлага тооцохыг сануулж байна. Засгийн газраас 2018 онд Улаанбаатар дархан чиглэлийн авто замын 4 игний бүхий хатуу үйлчлэлтэй авто зам болон өргөтгөн шинжилгээ шийдвэр гаргаад 5 жил болж байна. Аз хөгжлийн банкны санхүүжилтээр өргөтгөн шинжилж, Европын сэргийн босгол хөгжлийн банкны санхүүжилтээр шинээр нэмж 2 игний авто зам барьж байгаа билээ. Нийт 2411 км авто замын 5 багц болон хуваасан бөгөөд 5 дахь жилийнхээ нүүргийн инх үүдж байна. Харин дахин хүлээгдэл үүсэхгүйгээр энэ жил багтаа бүрэн хийж дуусгахаар төлөвлөгөө ажлыг эхлүүлжээ. Дархны замаас болоод авто замчид зам барьд гэж хэлхээс эждэг болсон байна. Зам тээр хөгжлийн амныхан ард эрдийн хил амны бай болж байгааг сануллаа. Өнгөрсөн одоо 5 жилийн хугацаанд монголчуудын тэн дундаа одоо хойд бүсийн зам уу одоо бас газар тариалангийн бүс нутгийн аймагуудын ард иргэдийн одоо бухимдлыг төрүүлсэн үнэхээр одоо бас гомдол одоо цөхрөл одоо тий барсан ийм одоо өнгөрсөн 4 жилийн хугацаа 5 жилийн хугацаа өнгөрсөн. За ямар ч гэсэн бас зүтгэжээж бид нэр өнгөрсөн 5 жилийн хугацаанд дархны замын бүтээн байгуулалтын одоо ажлын 50% хийж дууссан. Одоо нэг шорон замаар зорчихгүй болсон иргэдийн бохимдол харьцангуй одоо бас баг зэрэг гэдэг нь харьцангуй тайвширсан. А гэхдээ одоо бидний өмнө одоо 50% ажил үлдсэн байгаа. 50%. 5 жилийн хугацаанд 50% хийсэн. Одоо үлдсэн 5-1 жилийн хугацаанд бид 50% хийх юм зорилт тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 2 урсгал 4-ийн замыг одоо бүрэн ашигланд оруулах зорилтыг 2023 оны 11-р сар гэхдээ дуусгасан байх юм том зорилт тавьж байгаа. Энд дөр одоо та бүхэнтэйгээ хамтарч ажиллана. Ийм учраас одоо өнөөдрийн уулзалтыг зохион байгуулж байгаа. Дархны замын бүтээн байгуулалт анхнаас алдаатай эхэлсэн. Одоо зураг төсөв дээр асуудалтай байсан. Нэг компани хийсэн мөртлөө 2 урсгал одоо хоорондоо уйлддаггүй зураг төслийн алдаа байна. Энийг цаг тухай бүрдэн засдаггүй. За тендерс шалгарсан компаниуд ажлаа эхлүүлэхдээ буруу төлөвлөж, буруу зохион байгуулж, эхнээсээ одоо юу гэдгийг хуучин байсан замыг хуулж ажлаа эхэлсэн. Энэ одоо ард иргэдэд маш их чирэгдүүлсэн гомдлосоо одоо тийм үү. Гомдол цөхрөлийг бас асуудал болсон. За дараад нь гүйцэтгэж байгаа компаниуд. Цүнхтэй хэдэн компани орж ирсэн. Одоо ялангуяа одоо хятадын компаниудыг биелж байгаа. Орж ирээд ажлаа хийхдээ муу зохион байгуулж газар дээрээ гүйцэтгэж чадахгүй өнөөсөө болж зарим компаниуд одоо тендер цуслагдсан, дахид зарлагдсан. Ийм байдлаар одоо ажлыг зохион байгуулсан. Хойд зүг чиглэсэн Монгол улсын экспорт Ази Европыг холбосон транзит урсгал 5 аймгийн иргэд зорчдог хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний гол тээвэр явдаг чухал стратеги ач холбогдолтой зам. Энэ замыг дуусгахгүй бол холбогдох хүмүүстэй хатуу ажиллах тооцоохоор болж байна.